зээлийн батлан даалтын сан. 2020 оны хариуцлагатай харилцагчдаа шинэ оны мэнд хэлшүүлж байна. Ленимон компани, Овертон Кашмир компани, Силва Сервис, Тод Дэлгэцмэд компани, Дерматитик компани, Эртний Хүнс компани, Зосон Фэшн, Шуутайн Гол компани, Дэлгэрэх Бүрт компани, Экспресс Оншлогооны Төв компани, RTT компани, Айхам компани, Монгилч Хангэ компани, Гэр Коллекшн, Дочи Бекерия компани, Ансихэ Грандсутэ компани, NCCM компани, BGCB компани, Росчин Сэцэн Фэшн компани, Манда Хуйлэн Эмзул компани. Эрхэм харилцагч та бүхэндээ шинэ оны мэндийг шүлэг. Зээлийн батлан даалтын сан.